Европ Улсын улс орнуудын ашиг сонирхлыг төлөөлөх зорилгоор 1998 онд Европын Төв банк байгуулагдсан. Тус банкны өнөөгийн ерөнхийлөгч нь Итали улсын иргэн Марио Драги юм. Европын Төв банк холбооны бүгд найрамдах Герман улсын Франкфурт хотноо байрладаг бөгөөд Европ Улсын гишүүн орнуудын төв банкнуудыг удирдаг юм. Өөрөөр хэлбэл Европын Төв банк нь Европын холбооны гишүүн орнуудын мөнгөний бодлогыг тодорхойлдог гэсэн үг. Америк нэгдсэн улсын холбооны нөөцийн сан буюу банкны тогтолцоо ажилгүйдлийг баг төвшөнд барих инфляцийг хянах гэсэн хоёр гол чиглэлтэй байдаг бол Европын Төв банкны гол үүргэн нь Европуст үнийн тогтвортой байдлыг хангах, инфляцийг 2% орчмын боломжит зорилтод барих юм. Европын Төв банк энэ үүргээ бодлогын хүүг зохицуулах замаар гүйцэтгэдэг. Энэ зохицуулалт нь банк санхүүгийн байгууллагуудын зээлийн бодлоход шууд нөлөөллийг үзүүлдэг. Шилбэл Европ Улсын эдийн засагт халалт үүсэл Европын Төв банк инфляцийг хөрөхийн тулд бодлогын хүүгээ өсгөх арга хэмжээг авдаг. Өндөр хүн зээлийг хязгаарлах төлөвлөгцийг банкудад өгдөг. Нөгөө талаас Европ Улсын эдийн засгийн өсөлтийг идэвхжүүлэхийн тулд банкуудыг илүү их зээл гаргахад нь түлхэц өгч үүний үр дүнд хөрөнгө оруулалтыг дэмжихийн тулд Европын Төв банк хүүг бууруулах зохицуултыг шийдэг юм. Мөн Европын Төв банк нь бусад банкуудад зээл олгодог. Гэхдээ Европ Улсын засгийн газруудад шууд зээл олгохыг онлайн хувь зөвшөөрдөггүй.